Өнөөдөр манай студид санхүүгийн зохицуулах хорооны дарга Жамбаа Жамц хүрэлцэн ирсэн байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За, баярлалаа. За, өнөөдөр Сүхбаатарын талбай дээр санхүүгийн зохицуулах хорооноос иргэдийн бас санхүүгийн боловсролыг дэмжих, санхүүгийн үйлчилгээ мэдээллийг дамжуулах зорилгоор бас өдөрлөг зохион байгууллаа. Тэгэхээр бас яг энэ өдөрлөгийн маань бас гол зорилго юу вэ? Иргэдэд хүргэх бас зорилго нь юу байв? Онцлох үйл явдал юу байв? Эндээс яриагаа эхэлье. За, юуны өмнө нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаа та бүхэнд баярлалаа. За, ерөнхийдөө санхүүгийн зохицуулах хороо Монгол улсад санхүүгийн зах зээлийн нэгдсэн хяналт зохицуулалтын байгууллага байгуулагдаад энэ жил 20 жил болж байгаа. Өөрөөр хэлбэл, санхүүгийн зохицуулах хороо байгуулагдсанаас 20 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулсан байна гэсэн. Тэгээ бид бүхэн энэ 20 жилийнхаа одоо ойн хүрээнд хэд хэдэн ийм томоохон иргэд олон нийт рүү чиглэсэн ийм арга хэмжээнүүд төлөвлөсөн байгаагийн нэг нь бол өнөөдөр Сүхбаатарын талбай дээр одоо санхүүгийн зах зээлийн нээлттэй өдөрлөг зохион байгуулж байгаа. Тэгээ санхүүгийн зохицуулах хороо бол анх байгууллагдахдаа дөрвөн үндсэн уламжлалт санхүүгийн салбарыг зохицуулж анх байгуулагдаж ирсэн байна. Тухайлбал одоо хөрөнгийн зах зээл, даатгал, за бичил санхүүгийн хоёр үндсэн салбар болох банк санхүүгийн байгууллага, хадгаламж зээлийн хоршоо гэсэн. За, өнгөрсөн 20 жилийн хугацаанд бол санхүүгийн зохицуулах хорооны зохицуулалтын салбар үндсэндээ нэлээдгүй өргөжсөн. 11 бие даасан салбарын 6000 гаруй одоо компани үйл ажиллагааг бол зохицуулж байгаа юм. Манай энэ зохицуулалтын салбарт. За, нөгөө талаараа ингээд салбар болгон дээр ингээд тоон үзүүлэлтийг үзэхээр даатгалын салбар сая гаруй мянган даатгуулагч, за 20 орчим даатгалын компани, за даатгалын мэргэжлийн оролцоогч, даатгалын брокер 1000 гаруй хүн гэл ингээл маш олон оролцогч нар энэ дээр ажиллаж байна. За, банк санхүүгийн салбар, за юун дээр хөрөнгийн зах зээл дээр бол тухайлбал 25 2 сая 500 орчим мянган одоо үнэт цаасны данстай хөрөнгө оруулагч нар ингээд бүртгэлтэй тухайлбал байгаа. За, энэ үзүүлэлтүүдээрээ манайх бол одоо энэ хөгжилтэй орн Азийн түвшиндээ бол нэлээн өндөр, ялангуяа хөгжилтэй орнуудын түвшинд харьцуулахад бол манайх санхүү хүртээмжийн үзүүлэлтүүдээр бол нэлээн өндөр. Өөрөөр хэлбэл, албан ёсны санхүүгийн үйлчилгээ үзүүлдэг институцүүд дээр үйлчилгээ авах эрхтэй, одоо боломжтой үйлчилгээ авдаг ийм харилцагчийн тоо асар өндөр байгаа байхгүй. Тэгээ тэр хүрээндээ бид нар бол энэ 20 жилийн хүрээнд зохицуулалтын 11 салбарын мэргэжлийн холбоо, дэд бүтцийн гол үндсэн байгууллагууд болох хөрөнгийн бирж, за төлбөр тооцооны төв, за зээлийн батлан даалтын сан, за албан журмын даатгагчдын холбоо гэдэг ингээд энэ зохицуулалтын 11 салбарын 6000 гаруй аж ахуйн нэгжийн компани төлөөллүүд мэргэжлийн холбоотойгоо хамтраад нээлттэй ийм өдөрлөг зохион байгуулж байгаа. За, энэний гол онцлог бол ерөөсөө л нөгөө иргэдэд санхүүгийн одоо салбарын зохицуулалттай санхүүгийн салбарын ил тод мэдээлэл, одоо бодит мэдээллийг хүргэх, үйлчилгээг нэг дороос үзүүлэх за ийм үндсэн зорилготой. За, нөгөө талаас бол санхүүгийн та бүхэн бол бүгд мэдж байгаа санхүүгийн салбар бол ер нь бол тогтмол ажиллаж байдаг, тийм ээ, 24/7 ажиллаж байдаг. Хөрөнгийн биржүүд бол байнга тогтмол арилжаалдаг. Манай дээр бол одоо хөрөнгийн биржийн арилжаа тогтмол явдаг. За, нөгөө талаас санхүүгийн үйлчилгээ нь блокчейн, финтек, тийм ээ, технологи дээр суурилсан санхүүгийн үйлчилгээ бол ерөөсөө цаг, хугацаа, орон зайнаас үл хамааран тогтмол ингээд цаана нь одоо хиймэл оюун ухаан дээр суурилж ингэж ажиллаж байдаг. Тэгэхээр санхүүгийн зах зээлийн үйлчилгээг бол хаанаас ч хэн ч авах бололцоотой. Тэгэхээр бидний өнөөдрийн гол зорилго бол иргэдэд бодит мэдээллүүд өгөх, иргэдэд нэгдсэн нэг дороос мэдээлэл өгөх. За, ингэснээрээ нөгөө мэдээлэлтэй байна гэдэг бол иргэдийн хувьд хамгийн зөв. Одоо ялангуяа санхүүгийн зах зээлийн талаар үнэн бодитой мэдээлэлтэй байж ич зөв шийдвэр гаргана, эрсдэлгүй хөрөнгө оруулалт хийнэ, тийм ээ. Санхүүгээ зөв удирдана. Зөв хандлага төлөвшөлттэй болно л гэсэн үг. Тэгэхээр тийм хүрээнд бид нар бол <clears throat> өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулж байгаа. Иргэд олон нийт бол маш идэвхтэй оролцож байгаа. Тэгээ энэ жил бол бид бүхэн ийм олон нийтэд чиглэсэн олон ажлуудыг төлөвлөж ажиллаж байгаа. Тэгэхээр өнөөдрийн одоо болж байгаа бас арга хэмжээ маань хараахан дуусаагүй байх шиг байна. Тэгэхээр бас яг нөгөө мэдлэгээ дээшлүүлье, санхүүгээ удирдъя гэдэг бас нэртэйгээр болж байна. Тэгэхээр нийт бас яг иргэд маань санхүүгийн ямар мэдээлэл зөвлөмжийг бас яг нэг дороос авах боломжтой байна. Тэгээд бас одоо нийт яг оролцож байгаа иргэд маань түлхүү бас ямар төрлийн мэдээллийг голчлон бас та бүгдээс асууж байна. За, ерөнхийдөө иргэд бол нөгөө хөрөнгийн зах зээл дээр хэрхэн яаж оролцох уу? Ялангуяа хувьцааны багцаа яаж бүрдүүлэх үү? Ямар хувьцаанд хөрөнгө оруулах уу? За, төрөөс нэг удаа үнэ төлбөргүй эзэмшүүлсэн, тийм ээ, хувьцаанууд. За, түүний дотор бол энэ Эрдэнэс таван толгой хувьцааг хэрхэн яаж ашигладаг болох юм гэж зэрэг их өргөн асуудлууд асууж байгаа. За, нөгөө талаас даатгалын салбартай холбоотой маш их одоо чиглэлээр аягүй хандж байна. Тухайлбал одоо амь насны даатгал, мэргэжлийн харилцааны даатгал, за эд хөрөнгийн даатгалууд хэрхэн яаж хамрагдах юм, яаж эрсдэлээ хамгаалах юм, тийм ээ. За, ялангуяа одоо энэ. Тээврийн хэрэгслийн гэдэг юм уу, жолоочийн даатгалуудад тохиолдол болсон бол хэрхэн яаж нөхөн төлбөрөө гаргуулах юм, нөхөн төлбөртэй холбоотой одоо асуудлууд байвал хэрхэн яаж шийдвэрлэх юм гэдэг ийм чиглэлийн асуудлууд бол нэлээд гарч байна. Саяхан Монгол Улсын засгийн газраас Эрдэнэс 5 толгойн хувьцааг өв залгамжлуулах, тийм ээ, өв залгамжлуулах, нас барсан хүмүүсийн хувьцааг бол өв залгамжлуулах ийм шийдвэр гаргасан. За, тэрний хэрэгжилттэй холбоотой асуудлуудыг бол нэлээдгүй асууж байна. За, энэ дээр бол Эрдэнэс 5 толгойн хувьцаат компани, за манай үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төв, өөрөөр хэлбэл нөгөө иргэдийн хувьцааг хадгалж байдаг, бүртгэж байдаг үндсэн институт болох төлбөр тооцооны хадгаламжийн төв гэж бий. Тэр байгууллагууд бол нэгдсэн жураар мэдээлэл өгөөд ингээд иргэдэд бол бодит мэдээлэл өгөөд бол ажиллаж байгаа. За, нөгөө талаас энэ зээлтэй холбоотой ялангуяа өсөлтүүд бол сүүлийн хороонд ч маш их ирж байгаа, тийм ээ. Зээлийн одоо ялангуяа энэ хэрэглээний зээл, за финтек аппликейшн дээр суурилсан юм зээлүүдийн асуудлаар ялангуяа хугацаанд нь төлж чадаагүйтэй холбоотой, зээлийн мэдээллийн сантай холбоотой ийм гомдол саналууд нь нэлээд ирж байгаа. За, тэрүүнтэй холбоотой иргэд бас нэлээдгүй хандж байна. За, санхүүгийн зохицуулах хорооноос энэ хэрэглээний зээлтэй холбоотой хэд хэдэн бодлогын үе шаттай шийдвэрүүдийг бол гаргаад ажиллаж байна. За, түүний нэг одоо хэсэг нь бол энэ хэрэглээний зээл дээр өөр орлогын харьцааг бол нэлээд чангаруулсан. Өөрөөр хэлбэл нөгөө зээл авч байгаа иргэн бол өөрийнхөө төлбөрийн чадварт тохирсон зээлийг л авна гэдэг л агуулгаар. Өөрөөр хэлбэл та одоо тодорхой хэмжээний орлоготой, албан ёсны орлоготой бол тэр орлогынхоо одоо 45 гэдэг юм 50%-аар сард зээлээ төлөх хэмжээнд зээлээ аваарай. Тэгэхгүй зээлийн өрийн дарамтанд тасрах их. Одоо хэрэглээний зээл, ялангуяа хэрэглээний зээлийн өрийн дарамтанд ордог ийм ханц асуудлууд нэлээдгүй байна. За, энэ асуудлуудыг л хороо зохистой харьцаан дээр бол нэлээд өөр орлогын харьцаан дээр нэлээд чангаруулсан. Өнгөрсөн жилийн одоо 25 оны 3 сард. За, сая он гараад 1 сарын 20-нд бас нөгөө шийдвэрээ дахиад чангаруулад дээрэс нь одоо энэ ялангуяа бид бүхний та бас асуух гэж байгаа нөгөө аппликейшны зээлтэй суурилсан олон иргэд давхардуул зээл аваад байгаатай холбоотой асуудлыг бид нар сая 1 сарын 20-ны өдөр бол энэ нөгөө зээлийн давхардлаас гол одоо сэргийлэх зүйл нь бол нэгдүгээрт өөр орлогын харьцааг чагшил баримтлан, хоёрдугаарт нь бол тэр зээлийн мэдээллийн сан байна. Зээлийн мэдээллийн сан дахь мэдээллүүд бол нөгөө бодит цагийн гороор мэдээлэл авч байж энэ нөгөө финтек ялангуяа энэ технологи дээр суурилж энэ чинь 24 7 ажиллаж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр технологи дээр суурилж байгаа энэ зээл дээр бол ялангуяа зээлийн мэдээллийн санаас бодит мэдээлэл авч байж нөгөө одоо зээл авах гэж байгаа иргэний төлбөрийн чадварыг нотлох хэрэгтэй. Тэгэнгүүт одоо ч нөгөө бодит цагийн мэдээллээр явахгүй байгаа учраас хэд хэдэн одоо аппликейшн зэрэг зээл аваад байгаа асуудлууд үүсээд байгаа. Тэгэхээр тэн дээр манайх бол Монгол банкн дээр байдаг зээлийн мэдээллийн сантай Монгол банктай хамтарч ажиллаад энийг бол бодит системээ бол Монгол банкны шинэчилж байгаа. За, тэр хүрээнд бол бид нар зээлийн мэдээллийн санг одоо ялангуяа финтек одоо тийм банк санхүүгийн байгууллагууд дээр бол бодит цагийн горимоор ингээд шилжүүлээд явж байгаа. Тэгэхээр энэ юуны үр дүнгүүд бол эхнээсээ гарч ирж байна. Нэгдүгээр сая нэгдүгээр улирлын байдлаар үндсэндээ хэрэглээний зээл бол өмнөх оны өмнө үетэй харьцуулахад 500 орчим тэрбум төгрөгөөр хэрэглээний зээлийн хэмжээ бол буурсан байж байна. За, нөгөө талаас сүүлийн жилүүдэд бол ерөнхийдөө энэ банк санхүүгийн байгууллагад хэрэглээний зээл бол жилд дунджаар нэг 48 орчим хувиар өсөөд явж ирсэн. За, тэгээд энэ жилийн одоо сая нэгдүгээр улирлын статистик мэдээллийг харахад бол үндсэндээ өсөлтгүй өнгөрсөн жилийн одоо дүнгээсээ энэ жил бол 1.2 хувиар л өссөн байгаа байхгүй юу. Тэгэхээр бол хэрэглээний зээл бол нэлээдгүй хязгаарлагдаж, тийм ээ. Ингэж байдал руу орлоо. За, нөгөө талдаа бид нар бол бизнесийн зээл бол 60 орчим хувиар нэмэгдсэн байна. Банк санхүү байгууллагууд бизнесийн одоо ялангуяа жижиг дунд бизнес эрхэлдэг, тийм ээ, ийм зээлүүд бол нөгөө талдаа нэлээд нэмэгдсэн. Бизнесийн зээлийнх нь хэмжээ бол тэр хэмжээгээр нөгөө талдаа тодорхой хэмжээнд нэмэгдсэн. Тэгэхээр бизнесийн зээл бол өөрөө банк санхүү байгууллагаас авдаг зээл бол богино хугацааны зээл байдаг. За, тэгээд тодорхой хэмжээнд тодорхой одоо жижиг дунд бизнес эрхлэгч нар тодорхой хугацаанд богино хугацаанд санхүүжилтийн асуудлаа шийдвэрлэх ийм одоо үндсэн зорилготой зээл байдаг учраас энэ зээлүүд бол нэлээдгүй бас боломжтой хэмжээнд гарах ийм шаардлагатай. Тэгээд хэрэглээний зээлийг бол Монгол улс ерөнхийдөө энэ Монгол улс санхүүгийн хоёр зохицуулагч том институт бий, тийм ээ. Монгол банк санхүүгийн зохицуулах хороо. Тэгээд Монгол банкнаас бол авч хэрэгжүүлээд сүүлийн нэг 6 7 жил болж байгаа. Өөрөөр хэлбэл банкуд дээр хэрэглээний зээл өөр орлогоо харьцаа тавьж эхэлснээс хойш. За, санхүүгийн зохицуулах хороо бол 2023 оноос хойш хэрэглээний зээл дээр өөр орлогоо харьцаа тавиад одоо тэгээд энийгээ бол яг Монгол банкны энэ макро зохистой бодлогынхоо хүрээнд бол ингээд нийцтэй байдлаар хэрэглээний зээл дээр өөр орлогоо харьцаа бол тавиад явж байна. Тэгэхээр зарим нэгэн одоо нөгөө хэрэглээний зээл гаргахад бас нөгөө өр орлогын харьцаа харахгүйгээр. Зээлийн оноо гэдэг зүйл бас ярьдаг болсон шүү дээ. Тэгэхээр иргэд маань бас яг нөгөө тэр болгон зээлийн оноо гэдэг зүйлийг хэрхэн яаж хаанаас шалгах юм, тэрийгээ юунд зарцуулах юм, эсвэл тэрийгээ цуглуулснаар өөрт нь бас ямар ашигтай юм гэдэг ч юм уу. Тэр талаараас мэдээлэл жоохон дутмаг байдаг юм шиг санагдсан. Тэгэхээр та энэ талаар бас мэдээлэл өгвөл. Яг энэ зээлийн оноо гэдэг зүйл нь өөрөө бас яг юу юм бэ? Ямар үүрэгтэй зүйл юм бэ? Ерөнхийдөө олон улс гадны улс орнуудад бол нөгөө авсан зээлийн хугацаанд нь төлдөг, хугацаа хоцрохгүй төлдөг гэдэг бол маш чухал ийм үзүүлэлт байдаг. Тэгээд тэрийг нь бол зээлийн онооны системээр үнэлдэг. Тийм ээ. Тэгээд тэрийг бол манайд бол 2 жилийн өмнөөс одоо үндсэндээ нэвтрүүлж эхлээд байгаа. Зээлийн оноо оноожуулах те. Өөрөөр хэлбэл тэр хүний төлбөрийн чадварыг л үнэлээд байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Энэ хүн одоо төлбөрөө хугацаанд төлдөг сайн зээлдэгч үү гэдэг ийм агуулгаар үнэлээд явдаг. Тэгээ энийг бол иргэд бол бүр одоо нөгөө ийм юун дээр ийм Монголиа платформ дээр хүртэл зээлийнх нь оноогоо өөрөө одоо мэдээлэл оруулаад шалгах ийм боломжтой байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр Монгол зээлийн мэдээллийн сан Монгол банкны дэргэд бүтэцтэй явж байгаа. Зээлийн мэдээллийн бүтэц бол Монгол банкны хянаад явж байгаа. За хоёр хувийн компани үүссэн тусгай зөвшөөрөлтэй. Энэ хоёр компани бол зээлийн мэдээллийн үйлчилгээ үзүүлээд явж байгаа. Тэгэхээр цаашид бол зөвхөн энэ мэдээллийн үйлчилгээ үзүүлдэг биш. Энэ мэдээллүүд дээрээ боловсруулалт хийдэг. Тэр хүний төлбөрийн чадварыг тодорхойлдог. Зээлийн оноогоор дүгнэдэг, кредит скор гэж нэрлэдэг олон улсад. Тэгэхээр тэр оноогоор дүгнэдэг. Тэр оноон дээр нь үндэслэж зээл олгодог байгууллагууд оноо зээлийнх нь одоо хэмжээ, хугацаа, за тэг хамгийн чухал зүйл бол хүү байгаа, тийм ээ. Тэр хүү нь өөрөө зээлийнх нь онооноос хамаардаг. Яг нь олон улсын нийтлэг жишгээр бол ороод явах манайх бол ингээд эхлээд тэрийг хэрэгжүүлээд ингээд явж байгаа. Хамгийн гол зүйлүүд бол миний хэлээд байгаа зүйл бол тэр хэрэглээний зээл, ялангуяа финтек цахимаар олгож байгаа зээл чинь маш хурдан шуурхай шийдэгдэж байгаа учраас энэ дээр зээлийн мэдээллийн сан манайх нэгдсэн мэдээллийн сантай тэр мэдээллийн сан маш хурдан шуурхай бодит цагийн хуримаар мэдээлэл нийлүүлэх нь хамгийн чухал байж байгаа. Тэгэхээр ер нь бол бас нийтлэг иргэд маань бас нөгөө нэг банк бус санхүүгийн байгууллагын нэг зэрэг зэрэг олон давтамжтай бас зээлүүд нэлээд авсан байна л даа. Тэгэхээр энэ нь бас эргээд иргэдэд одоо нөгөө өрийн дарамтанд орохоос бас илүүтэйгээр иргэд маань бол яг нөгөө хэрэглээгээ бодоол зээл авчдаг. Эргээд эрсдэлээ тооцоолж мэддэггүй байх тий. Тэгэхээр бас цаана нь ямар ямар эрсдэл хүлээж байдгийн۔ Өөрөө бас өрийн дарамтанд орсноор эргээд бас давхар давхар зээл авснаараа тий бас цаашдаа ямар ямар юм эрсдэл илүү том эрсдэл хүлээж байдаг талаар та бас мэдээлэл өгвөл. Үгүй, төлбөр авсан зээлээ төлж чадахгүй бол нөгөө хүн, иргэн, гэр бүл улам л хүнд байдалд орно, тийм ээ. Тэгээд манайхан ялангуяа энэ хэрэглээний зээл, бизнесийн зээл бол өөр, тийм ээ. Урт хугацааны моргежийн зээл бол өөр, тийм ээ. Энэ бол ирээдүйдээ оруулж байгаа хөрөнгө оруулалт, тийм ээ. А хэрэглээний зээл бол ерөөсөө манай чинь хэрэглэгч улс учраас ялангуяа хэрэглээний бүтээгдэхүүнд суурилсан зээл бол ерөөсөө л тэр чигээрээ гадагшаа доллар болоод гараад явчихдаг, тийм ээ. Одоо манайх юу гэдэг нь зурагт, электрон бараа, утас, те, машин энэ тэр чинь бол ерөөсөө л шууд хэрэглээний бүтээгдэхүүн болоод 100% манайх өөрөө үйлдвэрлэгч орн биш, хэрэглэгч улс учраас нөгөө дотоодын валютын нөөц чинь тэгэл гадагшаа ингээ гараад явчихдаг. За нөгөө талдаа бид бүхэн бол яг энэ дээр өнгөрсөн жил бол нөгөө автомашины борлуулалт дээр, ялангуяа автомашины борлуулалтан дээр бол урьдчилгаа төлбөрийн шаардлагууд тавьсан. Өөрөөр хэлбэл та орж ирсэн суудлын автомашин худалдаж авах гэж байгаа бол үндсэндээ 3 машин тутмын 2 нь банк санхүүгийн байгууллагаар одоо зээлээр зарагддаг юм байсан л даа. Тэгээд энийг бол бид нар урьдчилгаа төлбөр дээр нь хэрвээ та одоо автомашин худалдаж авах гэж бол урьдчилгаа төлбөр 40% төлж иж үлдсэн 60 орчим хувь дээр нь зээл авах бололцоотой гэдэг ийм шийдвэр гаргасан. За тэгээд энэний үр дүнд бол машины борлуулалт нэлээдгүй багассан. За нийслэлээс мэдээж түгжрээл бууруулах цогц ажлууд хэрэгжүүлсэн. Тэгэхээр энэ хоёр бодлогын үр дүнд өнгөрсөн жил бол импортоор орж ирэх машины тоо бол 30 орчим хувиар багассан. Ийм үзүүлэлттэй байж байгаа. Тэгэхээр бид бүхэн бол аль болохоор энэ хэрэглээ, тийм ээ, хэрэглээг одоо зохис түвшинд байлгах, тийм ээ, зохис түвшинд байлгах. Ялангуяа ийм тансаг гэдэг юм ийм бол төрлийн хэрэглээг бол зээлээр санхүүжүүлэх чинь өөрөө тэр хүний төлбөрийн чадвар, ирээдүйд одоо тэрнийхээ орон дээр хуримтлал үүсгээд бид нар өнөөдрийн талбай дээр зохион байгуулж байгаа үйл ажиллагааны нэг үндсэн чиглэл ч бас юм ба. Ерөөсөө л хуримтлалтай, санхүүгээ зөв удирддаг, зөв зохион байгуулдаг. Тэгэхгүй бид нар дараа нь нөхөн чамаагүй одоо зээлээ авчээ гээд зээл аваад утас авчдаг, зээл аваад гадагшаа аялчдаг байж болохгүй л гэдэг л ийм л одоо ёс зүй одоо юу гэдэг дадал хандлагад л манайхан суралцах хэрэгтэй байгаа юм тий. Тэгэхгүй болохоор одоо хэрэглээгээ зээлээр санхүүжээл яваад байвал аль болохоор олон бүтээгдэхүүн энд тэндээс аваад ингээд байвал тэгэл сүүлд нь төлбөрөө төлж чадахгүй ийм л байдалд орно. Тэгээд бид хэдийн саяны ярьдаг тэр зээлийн мэдээллийн сан бодит цагийн горимоор, за хоёрт нь хэрэглээний зээлэн дээр өр орлогын харьцаа тавьсан энэ хоёр бодлогын шийдвэрүүд бол хэрэгжээд явахаар цаашд бол энэ хэрэглээний зээлийн хэт өсөлт, тийм ээ, давхардуулж олгох энэ асуудлууд бол. Одоо үндсэндээ зогсоод явах багасгах юм. Тэр асуудал бол шийдэгдэнэ. А нөгөө талдаа мэдээж өөрөө орлого өндөртэй хүн бол хэрэглээгээ бол тэр хэмжээнд аваад явах бололцоотой, тийм ээ. Энэ л хэлбэр ярих юм. Тэгэхээр сая 5 сарын сүүлээр санхүүгийн зохицуулах хороноос бас мэдээлэл гаргасан. Одоо яг нөгөө бүх салбар маань л одоо тий AI-ийн ухаалаг одоо юугаар хурдтай хөгжиж байна. Тэгэхээр нөгөө виртуал хөрөнгийн платформ дээр одоо хязгаарлалт тогтооно гээд бас мэдээлэл гаргасан. Тэгэхээр бас энэ талаараас мэдээлэл өгвөл. Монгол улс виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийг зохицуулах хуультай орон. За, энэ бол Ази Номхон далайн бүс нутагтаа бол ийм хуультай цөөхөн орны нэг байж байгаа. За, улсын хурлаас 2023 онд хуулийг баталсан, 22 онд баталсан. Тэгээд үндсэндээ 23 оноос энэ хууль хэрэгжиж эхлээд, за, виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгч буюу тэр арилжаа эрхлэгч субъектүүд бол бүртгэлтэйгээр үйл ажиллагаа явуулах болсон. Өөрөөр хэлбэл тэр одоо бид нар бол бирж гэж нэрлэдэг байдаг шүү дээ, тийм ээ. Одоо IDAX гэдэг юм уу, тийм ээ, Trade MH гэдэг юм уу. Ийм биржүүдийг бол хороо бүртгэдэг болсон. За, хороо бүртгэхдээ бол нэлээдгүй нэг аюулгүй байдлын баталгаа, за, технологийн тэр найдвартай байдал, хүний хөрөнгийг хадгалах найдвартай байдал. За, тэгээд олон улсын тэр технологи тавьдаг стандартуудыг хангасан байдал, IT аудитаар шалгагдсан байдал гэдэг олон юмыг үзэж байгаад, тэгээд тэнд чинь өөрөө хүний арилжаа, хүний мөнгөний маш олон хадгалалт энэ тэр, тийм ээ, цахим түрийвч энэ тэр явдаг учраас тэн дээр бол маш өндөр шаардлага тавьж байгаа. Тэгээд энэ хуулийн хүрээнд Монгол улсад бүртгэлтэй, зөвшөөрөлттэй 12 тийм виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгч ажиллаж байгаа юм. Тэгээд тэр бол өөрөөр хэлбэл одоо тодорхой дотоодын шаардлага хангасан coin токенууд энэ дээр гарахаас гадна гадаадын одоо виртуал хөрөнгийн зах дээр арилжаалагдах бүтээгдэхүүнүүдийг тэр виртуал хөрөнгөөр дамжуулж худалдаж авах ийм ажиллагаанууд бол явна. Өөрөөр хэлбэл бүртгэлтэй санхүүгийн одоо институцээр дамжиж энэ арилжаанууд хийгддэг болсон гэсэн үг. А тэр нь түүний хажуугаар бол хувь хүмүүс бол яг мэдээлэлтэй, туршлагатай юм хүмүүс бол гадны биржийн одоо ялангуяа хамгийн их томд тооцогддог бирж Binance гэж бирж бий, тийм ээ. Тэрний арилжаанд бол оролцож олон улсын одоо виртуал хөрөнгө худалдаж авдаг ийм мэргэжилсэн одоо хөрөнгө оруулагч бий л дээ. Тэгээд гэтэл одоо тэд нар дамжаад өөр хүмүүст иргэдэд, тийм ээ. Тийм одоо хувь хүмүүс иргэдэд, бусдад иргэдэд зуучлаад, тийм ээ. Тодорхой хэмжээний виртуал хөрөнгө санал болгодог, брокерийн үйл ажиллагаа явуулдаг ийм байдал бол нэлээдгүй. Ялангуяа Binance дээр бол нөгөө Монгол төгрөгөөр гүйлгээ хийх тийм платформыг нээж өгсөнтэй холбоотой энэ бол нэлээдгүй одоо тийм эрсдэл хуримтлагдсан. Тэгээ санхүүгийн зохицуулах хорооноос олон улсын дээр Binance бирж рүү хэд хэд удаа хүсэлт тавьсан. За, Монголын хууль хүчний байгууллагуудтай ч хамтарч ажилласан энэ чиглэлээр. Тэгээд хүсэлт тавиад уулзалт зохион байгуулсан. Энэний одоо үр дүнд бол олон улсын Binance бирж дээр Монгол төгрөгөөр төлбөр тооцоо хийх иргэд бусдад, тийм ээ. Одоо өөрөөр хэлбэл иргэд бусад иргэддээ зуучилдаг ийм үйл ажиллагааг бол зогсоосон. Өөрөөр хэлбэл энэ эрсдэл хуримтлагдаад байсан. Ирээдүйд их хэмжээний иргэд хохирох эрсдэл үүсэж болзошгүй байсан. Энэ асуудлуудыг бол хороо одоо тэр Binance биржид хүсэлт тавьж байгаад энийг бол зогсоосон. А нөгөө талдаа зохицуулалттай энэний гол зорилго бол энэ зохицуулалттай виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчээрээ дамжиж л виртуал хөрөнгийн зах зээл дээр орох, арилжаанд оролцох. За, ингэснээр нөгөө иргэд бол нэгдүгээрт эрүүл аюулгүй, тийм ээ, тэр орчинд оролцох нь байна. Хоёрдугаарт одоо зохицуулалттай тийм зах зээлийн бүтээгдэхүүнд оролцох нь байна. Гуравдугаарт нь яг тусгай зөвшөөрөлттэй, бүртгэлтэй мэргэжлийн тийм виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчээр дамжиж энэ үйлчилгээг авдаг энэ чиглэл рүү орж байгаа юм. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр ирээдүйд үүсч болзошгүй санхүүгийн зохицуулах хорооны үндсэн ажил бол тэр ирээдүйд санхүүгийн зах зээл дээр томоохон хэмжээний эрсдэл үүсгэх, иргэд хөрөнгө оруулагч нар хохирох тэр эрсдлээс л урьдчилан сэргийлэх тийм зохицуулалтын орчин нөхцөлийг бүрдүүлэх үүрэгтэй. Тэгээ тэр хүрээнд бол бид нар нөгөө талаас энийг бол одоо иргэдийн боломжийг хааж байгаа үйлдэл огт биш. Иргэд бол өөрсдөө одоо виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчээр дамжаад дотоодын болон гадаадын томоохон виртуал хөрөнгөд одоо оролцох тэр боломж нь бол бүрэн нээлттэй байж байгаа. Тэгэхээр энэ бас одоо нөгөө төгрөгөөр арилжаа хийх боломжийг шууд хаачж байгаа гэсэн ойлголт бол биш. Зөвхөн санхүүгийн зохицуулах хороон дээр бүртгэлтэй үйлчилгээ үзүүлэгч компани. Тий, яг үнэн. Ерөөсөн хороон дээр бүртгэлтэй байгаа 12 виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчээр дамжиж л дотоодын болон гадаадын виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн ийм салбар дээр ажиллана. Эсвэл томоохон одоо мэргэжсэн тийм хөрөнгө оруулагч бий л дээ дотоодын томоохон тэд нар бол одоо шууд өөрснөө харилцах боломжтой. Бусдад бол зуучлахгүй гэдэг тийм л агуулгатай. Тэгээд энэ чиглэлээр бол за олон улсын мөнгө угаах тэмцэх байгууллага, дотоодын хууль хяналтын байгууллага ч гэсэн энд бол нэлээд томоохон эрсдэлүүд байна. За, магадгүй мөнгө угаах, тийм ээ. Ийм эрсдэлүүд чинь дээр энэ өндөр байж байх эрсдэлтэй байна гэж үзсэн. Тэгээд бид нар хамтарч ажиллаж байгаад энэ одоо хүсэлтийг Binance тавиад Binance бол бас тодорхой хугацаанд ингээд хянаж байгаа шийдвэрлэсэн. За, тэгэхээр цаашид ер нь хэрэгжүүлэх төсөв хөтөлбөрүүдээсээ бас хуваалцвал. За, санхүүгийн зохицуулах хороо нэгдсэн хяналт зохицуулалтын байгууллага улсад 20 жилийн жил болж байгаа. За, өмнө нь бол яг хуу энэ манай өнөөдөр нэгдсэн байдлаар зохицуулж байгаа энэ салбарууд бол салбар салбар дээр зохицуулагдаж байсан. Өмч заасны хороо гэж 35 жилийн өмнө 32 жилийн өмнө байгуулагдсан байлаа, тийм ээ. За, даатгалын салбар бол ингээд. Тэгэхээр энийг бол нэгдсэн хяналт зохицуулалтын байгууллага болоод энэ байгууллага бол одоо олон улсын санхүүгийн зах зээлийн зохицуулагч байгууллага. За, IOSCO гэдэг үнэт цаасны хороодын олон улсын байгууллага, санхүүгийн хүртээмжийн олон улсын нийгэмлэг гэж бий. За, тэгээд одоо дэлхийн хадгаламж зээлийн орчнуудын зохицуулагчдын холбоо, за даатгалын зах зээлийн зохицуулагчдын холбоо гэдэг дэлхийн энэ томоохон зохицуулагчдын одоо сүлжээ гэдэг юм network т бол хороо зэрэгцсэн байр суурьтай гишүүнээр элссэн. Өөрөөр хэлбэл олон улсын түвшинд одоо Монгол улсын санхүүгийн зохицуулах хороо санхүүгийн зохицуулагч байгууллагынхаа статусаар бол хүлээн зөвшөөрөгдсөн ийм институт бол төлөвшсөн байна. А цаашд бол бид бүхэн <clears throat> ялангуяа ойрын үед зорж байгаа нэг томоохон ажлууд бол энэ салбарын хууль эрх зүйн орчны шинэчлэл дээр бол асар их анхаарна. Хоёр чиглэлээр анхаарч ажиллаж байна. Нэгдүгээрт нь бол одоогийн манай энэ салбар дээр хэрэгжиж байгаа хууль тогтоомжууд 2003 оны, 2002 оны, 2004 оны хуулиуд бас одоо хүртэл хэрэгжээд явж байгаа. Гэтэл та мэдж байгаа зах зээлийн хөгжил, технологи, тэ инновац энэ тэр ямар өндөр түвшинд хурдан хугацаанд хөгжиж байна. Тэгэхээр манай одоо энэ даатгалын салбарын хууль, банк санхүүгийн үйл ажиллагааны тухай хуулиуд бол нэлээдгүй 20 жил өнгөрчихсөн явж байгаа. Тэгэхээр энэ хуулиудын шинэчлэлийн ажлууд дээр бол нэлээ ажиллаж байна. За, нөгөө талдаа <clears throat> засгийн газар бол улсын их хуралтай бол энэ чиглэлээр хамтарч ажиллаж байгаа. За, нөгөө талаар нэг чухал чиглэл бол одоо манай дээр энэ санхүүгийн инновацийн гэсэн бүтээгдэхүүн, технологи шингэсэн шинэ ийм стартап компаниуд, жижиг дунд үйлдвэрийн санхүүжилтийг дэмжсэн ийм хуулийн ялангуяа санхүүгийн тийм одоо шийдлүүдийг тийм ээ зохицуулсан энэ хуулийн орчин бол туйлын чухал байгаа. Тэгээ энэ хуулиудын одоо шинэ тийм хуулиудын төслүүдийг манайх боловсруулаад эхнээсээ улсын их хурлд өргөн баригдаад тийм ээ ингээд явж байна. За, тухайлбал одоо бид бүхэн энэ юуны санхүүгийн зах зээл дээр оролцдог хэрэглэгч, санхүүгийн хэрэглэгч үйлчлүүлэгчийн эрх ашгийг хамгаалах зайлшгүй шаардлагатай. За, тэгэхээр энэ санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай бие даасан хуулийг бол одоо Монгол Банк санхүү зохицуулах хороо хамтарч боловсруулаад улсын их хуралд өргөн бариад одоо нэр бүхий Болормаа нарын гишүүд өргөн барьцаа одоо хэлэлцэгдээд явж байна. За, энэ хууль бол гараад ирэх юм бол энэ санхүүгийн зах зээл дээр үйлчилгээ үзүүлж байгаа асар олон үйлчлүүлэгч хэрэглэгчийн эрх ашиг бүрэн хамгаалагдаад ингээд явах бололцоотой болж байгаа. За, нөгөө тал дээр нь бид нар бол энэ амтын санхүүжилтийн бие даасан хууль. За, үл хөдлөх хөрөнгийн сангууд маш их хэрэгтэй байгаа. Үл хөдлөх хөрөнгийн одоо хөрөнгө оруулалтын сангууд манайд бол байгуулагдах үндэс суурь маш их одоо ингээд маш их хэмжээний үл хөдлөх хөрөнгүүд босож байна, тийм ээ. Энэний санхүүжилтийг босгодог хөрөнгө оруулалтын сангуудыг бий болгох зайлшгүй шаардлагатай. Үл хөдлөх хөрөнгийн хоёр дахь зах зээлийг хөрөнгийн зах зээлтэй холбодог тэр бүтцийг бий болгохоор одоо хөрөнгө оруулалтын сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг нэгээ ди парламентод одоо тодорхой нэр бүхий гишүүд ажиллаад ди парламент дээр санал аваад тухайлбал явж байна. За, амтын санхүүжилтийн орчин манайд бол дутмаг байгаа. Өөрөөр хэлбэл одоо тодорхой зээлийн гэдэг юм уу, хувьцааны гэдэг юм уу, за урамшууллын гэдэг юм уу, хандивын тийм нэгдсэн платформуд олон улсад ажиллаж байна. Тэр платформуд дээр одоо урамшууллын бизнес, гарааны бизнес эрхэлж байгаа улсууд бол урамшууллын дээрээ зарладаг, тийм ээ. А тодорхой одоо хандив тусламж хэрэгтэй хүмүүс бол тэр платформороо татдаг. Тэр нь өөрөө нээлттэй, ил тод, яг зорилтод бүлэгдээ очдог. За, тэгээд тэрний яг зориултын дагуу нөгөө хандив тусламжтай орж ийнө гэдэг нь эргээд одоо нөгөө хандив тусламж өгсөн хүмүүс тайлагнагддаг ийм чухал платформуд дэлхий дээр бол хөгжсөн маш эрчимтэй найдвартай ингээ ажиллаж байна. За, хувьцаа мэдээж зээлийн санхүүжилтүүд бол жижиг дунд үйлдвэрийн санхүүгийн маш том модель байгаа. Тэгэхээр энэ дээр ийм нэгдсэн платформд ажиллаж байгаа учраас манайд энэ чиглэлийн хууль эрх зүйн орчныг зайлшгүй сайжруулах ийм шаардлагатай байгаа. Тэгэхээр бид нар амтын санхүүжилтийн тухай хуулийн төсөл боловсруулаад одоо бас улсын их хурлд гишүүд чиглэлээр бас ажиллахаар төлөвлөж байна. За, эцэст нь бид бүхэн одоо факторингийн харилцаа Монгол улсад бол нэн шинэ ийм харилцаа байж байгаа. Хэдийгээр 2002 оны банк санхүүгийн үйл ажиллагааны тухай хуульд факторингийн харилцааг зохицуулсан нэг заалт байгаа. Гэтэл өнөөдөр одоо та бүхэн мэдж байгаа дотоодын нэг томоохон одоо үндэсний нэлээн томоохон аж ахуйн нэгж гэтэл жилд үндсэндээ 3 орчим их нийт төгрөгийн бүх групп компаниараа нийлээд худалдан авалт хийж байгаа байхгүй юу? Худалдан авалт. Дандаа жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчнээс бэлтгэн нийлүүлэлт худалдан авалт хийж байгаа. Тэгээ худалдан авалт хийгээд бэлтгэн нийлүүлэлт хийхээр жижиг дунд үйлдвэрүүд бараа бүтээгдэхүүнээ одоо нийлүүлчихэд тэгээд төлбөрөө хүлээж байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр хугацаанд нь одоо 2 сарын хугацаанд юм уу 3 сарын хугацаанд нөгөө худалдаж авсан айл төлбөр төлөхөөс өмнө факторингийн компаниуд тэр санхүүжилтийг гаргаад маш түргэн хугацаанд санхүүжилтийг хийгээд ингэснээрээ нөгөө жижиг дунд үйлдвэрүүд. Бэлтгэн нийлүүлсэн бараа бүтээгдэхүүний төлбөрийг маш хурдан шуурхай авдаг. За, тэр нь өөрөө тодорхой хэмжээний, одоо бол манайхан зээлээр санхүүжүүлэн явж штэ. Тэгэхээр тэр нь зээлийн өртгөөс хамаагүй бага. Өөрөөр хэлбэл тэр чинь барьцаа хөрөнгө шаардахгүй, зээлдэгчийг судлахгүй, тийм ээ. Авлага нь өөрөө маш найдвартай авлага учраас тэрийг санхүүжүүлээд явдаг. Олон улсын яг ийм нийтлэгч эрхийн дагуу ийм хуулийн зохицуулалт. Одоо манайхаас бусад орнууд ийм бие даасан хуулийн зохицуулалттай болж байна. Тэгэхээр энэ чиглэлээр хуулийн төсөл боловсруулаад ингээ ажиллаж байгаа. Тэгэхээр цаашид бол бидний гол зориод байгаа зүйл бол энэ жижиг дунд бизнесийн санхүүжилтийн зөв хэсгээ механизмыг бүрдүүлэх чиглэлээр хууль тогтоомжийн өөрчлөлтийг сайжруулах чиглэлээр ажиллаж байна. За, энэ хүрээд та бүдэрийн ярилцах цаг өндөрлөж байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За, баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа. Өнөөдөр манай студид санхүүгийн зохицуулах хорооны дарга Жамбаа Жамс хүрэлцэн ирлээ. Анхаарлаа хандуулж хамт байсан үзэгчдэд баярлалаа.